Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Манай уншсан номын тэмдэглэл маань эхлэх гэж байна. Ингээд Пак Санг Ми гэдэг Солонгосын энэ номыг зохиосон хүн бол профессор, доктор, сэтгэл засалч, сэтгэл судлаач ийм хүн байгаа. За, энэ хүний сэтгэл гутрал бол зуршил юмаа гэдэг энэ номноос уншиснаасаа хүргэх гэж байна. За, Лондонгийн дээд сургуулийн сэтгэл зүйн судалгааны төв хүмүүс ер нь хэр их олон давтамжтайгаар ямар нэгэн зүйлийг хийхэд үр дүн гаргаж зуршил болдог вэ гэдгийг судалсан гинэ. За, энэ дээр энгийн одоо өдөр тутмын амьдралд 21 өдөр одоо өдрийн туршид давтсан зүйл болохоор зэрэг яг зуршил болоод 66 өдөр одоо түүнээс хойш 66 өдөр яг адилхан давтаж хийх юм бол далд ухамсарт бүр энэ зуршил болон дадал болоод хадгалагдчихдээ юм аа. Үнийг бол судан гаргажээ гэж аа. Тийм болохоор эерэг одоо сайхан үгийг хэлж, эерэг сайхан бодлыг те хэлхийн тулд зориуд 3-7 хоногийн турш өдөр болгон дор хаяж нэг удаа яг тэр бодол зуршлыг одоо хэрэгжүүлж байхад 3-7 хоногийн дараа далд ухамсарт тэр нь яг сууж өгдөгөө. Тийм учраас эргэн тойрныхоо хүмүүст тийм эерэг гой сайхан үг хэлхийг ингэж одоо давтаж оролдож өөрийнхөө зуршил болгоорой гэдгийгсэн байгаа байхгүй юу? За, тэгэхээр энэ одоо эерэг дасгалж бол тийм үр дүнд аз жаргалыг одоо баг багарч гисэн одоо мэдрэхийгэ нэмэгдүүлээд ах тусан тархинд бол тэр хэмжээгээр нөлөөлж байдаг. За, тэгэхээр хүн өөрөө одоо өөрөө аз жаргалыг одоо илүү сонгож мэд аз жаргалыг мэдэрч байгаагаа сонгохгүй эсвэл одоо айдас төгшүүрийг мэдэрч байгаагаа сонгохгүй гэдэг бол бас өөрөөс нь хамаарч яддаг гэж байгаа байхгүй юу? За, тэгэл эндээс хамгийн чухал юм нь юу вэ гэхээр өөрийнхөө тэр сэтгэл мэдрэмжийг одоо нэр өгөх ёстой гинэ. Тэгэд нэр өгөөд тэр одоо мэдрэмжтэйгээ ингээд ярилцаад ирэх юм бол илүү одоо ойлгомжтой болдог юм байна л да. Ялангуяа сэтгэл хөдлөлийг бол ингээд бас одоо сэтгэл хөдлөлтөө өөрт ирж байгаа мэдрэмжүүдийг нэр өгөж одоо тэрнтэй ярилцсан чухал гинэ. За, нэг хүн бол одоо надад юм мөөхс одоо муухай үг хэлсэн. Тэгээд миний одоо сэтгэл жоохон тавгүй байна. Тэгээд миний одоо жоохон сэтгэл юу напаж байна. Одоо нэг юм дургу хүрдэг Тэгээд миний одоо бодол дургу хүрээд тэгээд миний уур хурч бухимдсанаа би бол илэрхийлсэн гэж хүн хэлж байгаа юм л да. Тэгэхээр энэ дээр одоо яах вэ, ямар зөвлөгөө өгсөн бэ гэхээр энэ дээр одоо та яг тэр мэдрэмжээ мэдрээрээ өөрөө яг юу вэ гэдэг нэр өгөөрэй гэж байгаа байхгүй юу? Тэрэн дээр би миний энэ мэдрэмж болвол бухимдсан юм байна би. Бухимдлаа, чи намайг саятай бухимдуулж ингээд уурл уусан юм байна. Бухимдал, би одоо яг чамайг таньчихлаа гэд ингээ яриараа гэж байгаа байхгүй. За, тэгэхээр энэн дээр Янсуп Кинжон сагу Янсуп ерөөсөө биднэрийн одоо сэтгэл зүйн энэ хэвийн бус байдлаас гарахад бол дандаа бид нар өөрөө эхлээд ийм давтлаг хийдэг байж амьдрал дээр одоо бид нар тогтмол ийм харилцаагаа одоо сайхан авч явах боломжтой юм шүү гэж хэлж байгаа юм. За, би одоо энэ дээр юу гэж хэлсэн бэ? Би энэ өдөр чинь гэртээ ганцаараа байлаа. Тэгэл хаая гар утас хараад ингээд
Уг нь бол ямар нэг юм хийх ёстой байгаа боловч миний одоо нэг сэтгэл санаа яагаад байгааг ч би өөрөө ойлгохгүй байна гэд хүн тэгсэн байна л да. Тэгэхээр зэрэг би уг нь бол ингээ хүмүүстэй уулзмаар те ярилцмаар байгаамаа гэтэл яг үнэндээ ингээ дотроос болохоор зэрэг юм тавтаа панго никенда гэдэг нь болохоор нэг юм таагүй одоо тавтаа бай гэдэг нэг юм бачимдаад гэсэн үг л да. За тэгээд нэг л юм ганцаардаад байна гэдэг ч байгаа байхгүй юу. За энэ дээр болохоор юу вэ гэхээр а тэгвэл энэ тэр одоо мэдэрч байгаа тэр одоо мэдрэмж шүү дээ. Ингээд доктор бочин бачимдаад нэг сонирн байгаад байгаа мэдрэмж а түүнийг а энэ бол ганцаардал юм байна гэд нэр өгж байна. Энэ нэрийг өгөөрэй гэдэг ч байгаа. Тэгээд бүр тэр юутайгаа яриараа гинэ. А би ганцаардж байгаа мэдрэмжийг мэдж байгаа юм байна. Одоо мэдэрч байгаа юм байна. Аа би ганцаардж байгаа юм байна. Гэт энэ мэдрэмжээ одоо мэдэнгүүтээ яах ёстой вэ гэж. Одоо энэ мэдрэмжийг мэдчихлээ шүү дээ. Тэ одоо тэр сөрөг мэдрэмжээ мэдээд авчлаа. Тэгээ сөрөг мэдрэмжээ мэдчих. Одоо би бол ганцаардж байгаа юм байна гэдэг мэдэрчлээ шүү дээ. Тэгэхээр ганцаардж байгаа юм байна гэж зүгээр орхичих ёстой юм уу? Эсвэл ямар нэгэн одоо хариу үйлдэл үзүүлэх ёстой юм уу гэдэг ч байгаа байхгүй юу? За энэн дээр энэ мэдрэмжийг мэдчихээд одоо тэр сэтгэл гутраад уйтгартай байгаа те тэр байдлаа зүгээр ингээ орхио явчих юм уу? Үгүй ээ. Эн дээр яах ёстой вэ гэхээр хөдлөх хэрэгтэй гэж байгаа байхгүй юу? Хариу үйлдэл бол хөдөлгөө хийх хэрэгтэй. Ямар нэгэн үйлдэл үзүүлэх хэрэгтэй, хөдлөх хэрэгтэй. За. За би тэгвэл эндээс гарахын тулд яах вэ? За эхлээд би гэрээсээ гарья гэж одоо бодол дотроо шийдвэрээ гаргах нь штэ. А төрүүний нөгөө хэлсэн дээр болохоор юу гэж байна гэхээр зэрэг аз жаргалыг шийдэхүү эсвэл одоо яг тэр байдал дотроо ингээд шигдээд байгаагаа шийдэхүү гэдэг бол таны сонголтоо гэдгийгсэн штэ. Одоо энэ дэр дахиад давтад гарч байгаа байхгүй юу? Тэгэхээр зэрэг та одоо гэрээсээ гарья гэдгээ бол шийдэх хэрэгтэй. Тэгэл өөрийнхөө одоо орчин байгаагад одоо бага орчиндо те одоо 1 2 удаа тэр эргэн тойрноо тойроод тийм ээ тэгээд өөрхөн гой дуртай өгжмөө дуртай дуугаа дуулаад эсвэл одоо аялаад ч юм уу те эсвэл сонсоод гой ингээд алхаарай тэгээд дуртай бас магадгүй гой кино ч юм уу те үзээрэй а харин тэгээд гой өөрийгөө амттай дуртай хоолоороо өөрийгөө баярлуулаарай гэж байна. Тэгэд өөрийнхөө одоо хийх дуртай гарт ойрхон те одоо юу вэ тэр бүх одоо ойрхон их амархан жишээлбэл магадгүй одоо би саяны хүүхдтэйгээ өгсөн гоё номын тавир дээр ном унших дуртай те тийм болохоор зэрэг энэ дэр нэг ном унших ч юм уу те жижигхэн өөрхөн нэг хэсэг харах ч юм уу эсвэл одоо нэг аяг угаахаар нэг гоё тайвширт хүмүүс үүдэг штэ аяг угаах ч юм уу эсвэл одоо дугуй унах ч юм уу ямар ч байсан чамдамдаа ингээ өөрт чинь төвөгтэй биш тийм юмыг ямар нэгэн байдлаар хийгээрэй гэж байгаа. За тэгээд хамгийн гол бас нэгэн зүйл болохоор зэрэг одоо өөрийнхөө тэр мэдрэмжээ дэвтэр дээр бичээрэй гэж байгаа байхгүй юу? Биччих юм бол бас илүү их тэр нөгөө одоо ингээд энэ хүн дээр болохоор ганцаардж байгаа мэдрэмж маш их төрөөд бүр яаж чадахгүй байгаа гэсэрт а би ганцаардж байгаа нэгэ биччих юм бол тэр одоо яг ганцаардж байгаа мэдрэмж нь ингээд буураад буураад багасаад алга болдго юм байна. За тэгээд бас дараа нь ер нь бол өөрийнхөө дуртай ингээд нөгөө хизээч хийхэд ингээд гоё сэтгэл санаа өргөдөв дуртай зүйлээ гоё бичээд тэгээд ингээд ханан дээр ч юм уу гоё хатчвал маш зөвөө гэдэг гэж байгаа. Одоо жишээлбэл би уулан далахнаа ч гэдэг юм уу те. Аа тэгээд намайг одоо те миний сэтгэл санааг өргөдөв тэр зүйлүүдийг ерөөсө хизээчтэй ямар ч одоо миний сэтгэл санаа маш онсон үед байсан ч гэсэн хийгээд ойрхон байхаар тод байхаар ингээ гой хаа юугаа листэ гой бичиж ингээ гаргаад тэгээд аль болохоор хурдан хөдлөөд аль болохоор хурдан гэрээсээ гараад
аль болохоор л ерөөсөө маш хурдан тэр сөрөг сэтгэлийн хөдөлгөөнөөс гараарэ. Тэгхгүй бол тэг удаан хугацаагаар ингээд орхичих юм бол одоо нөгөө намх шиг ингээд өөрийн чинь улам ингээд сороод байлгын шүү. Тэгээ ер нь бол өөртөөгээ ингээд маш их юм ярьдаг байгаарэ гэдэг чинь. Өөртөөгөө маш их ярьдаг байгаарэ. Би одоо яг ямар байна те. Би тэг өөртөөгөө дотоод үнтэйгээ ярихыг бол би нэг сайн мэддэг байсан. Тэгээ одоо яг энэ номыг судалснаас хойш одоо өөрийнхөө сэтгэлийн хөдөлгөөн, минь мэдрэмжтэйгээ нэлээх ярьдаг болоод бас өөртөөгөө бол нэлээх ярьдаг болсон байна. За ер нь бол биднэрт яагаад ингээд сөрөг бодлууд орж ирээд гэдэг юм бэ? За хүмүүс бол ихэвчлэн нөгөө би нэг юм жоохон юу шүү гэлтэй би одоо дандаа л ингээд ах юм ч гэдэг юм өөрийгөө ингээд буруутгаад байд юм байна л да. Ер нь бол тийм бодлоо орж ирдэг те. Тэгэхээр тэрж бол бити юу яагаарэ гэж байгаа. Тэгэж бити өөрийгөө буруутгаж байгаарэ. Ер нь бол одоо өөртөө ингээд нэг одоо өөрийн маань сэтгэл санаа ингээд хитсүү те олон ажил амжуулах гад ядраад нэг ингээд урагшаа явж үдгүй байдаг штэ те. Ер нь өдрүүд бас тиймэрх байдаг. Тийм үед болохоор зэрэг өөрийгөө одоо ингээд шагнаж те өөртөө гоё юм за жишээлбэл чи одоо энэ подкаст те энийг одоо бичсний дараа гоё чамд гоё амттай ундаа авч өгнө гэдэг юм уу. Ер нь өөрийгөө ингээд гоё урамшуулж агараа гэнаа. Чи жоохон л хүлээч, жоохон л одоо төвчээд энийг одоо усахчих те. Одоо энэ ажилтай одоо ачаал өгж байгаа энэ зүйлээсээ хийгээ дуусгачихнэ чин дараа хойлоо гоё агаарт гарнаач гэдэг юм. Өөрөө өөрийгөө айгүй урамшуулж агараа гэж байгаа байхгүй. Энэ тэр над бол айгүй таалагддаг. Тэгээ урдчлаад одоо ингээ өөртөө бэлэг өгчхөө гэдэг гэж байгаа. Тэгээ би өчигдөр нөгөө нэг дуулахур зүй хичээлтэй байсан. Тэгээ манай нөгөө хүүхдүүд болохоор зэрэг уг нь бол би 50 минутаар ингээд нөө хуваараа гаргаад тэгээ 10 минутанд бол би нэг кофе уугаад ч юм уу нэг жоохон өрөөнөөс гараад амрахаар бүгэн ботцсон байсан. Гэхдээ манай хүүхдүүд болохоор сурж байгаа хүүхдүүд маань болохоор ерөөсөө яг ингээл нөгөө ерөөсөө огт хацурдаггүй. Тэгэл яг 30 минут дуусах болвол ингээл ороод ирдэг хэрэггүй. Би орж ирж байгаагаа ингээ хэлсэн. Тэгэхэр зэрэг нөгөө хүүхдүүд маань гоё хичээлдээ юм дуртай байгаа нь бол надад айгүй гоё. Гэхдээ нөгөө олон цаг тэгээд орохоор ороод орчхоор зэрэг нөгөө ер нь бол яг ингээд өөрөө хөгжмөө тоглоод тэ дуулгуур зэрэг хичээл заана гэдэг нь нэгсэн доос хоёр хүний ачаалтаа ажилдаг. Тэгээ би айгүй гоё тийм дуртай л та тэр ажилдаа. Гэхдээ нөгөө би махмад бод маань ядардаг байхгүй. Гэхдээ би яг одоо тийм өдрүүдтэй юу гэж боддог вэ гэхээр зэрэг за би өнөөдөр өстэй яг энэ хичээлээр маргааш өглөө эртхэн шиг юугаа бич номынхаа тэмдэглэлийг бичээд тэгээ дараа нь шууд юу яана солонгос дууга заах цагаа гоё бичнэ гэдэг нэг яг тэгвэл би энэ цагт айгуу дуртай би өөрөө ингээд нөгөө өөрөө нэгсэндээ сурж байгаа зүйлээ дахин дахин ингээд нөгөө ярьж одоо би ингээд бичлэг хийх болгондоо дахин дахин санаж би нөгөө талаараа нөгөө өөрийгөө хөгжүүлж байгаа энэ зүйл дээрээ та нартай бас ингээд хамттай хөгжиж байгаадаа би баяртай байдаг учраас одоо түрүү өчигдрийн хичээлийн дээр ачааллын үеэр болохоор зэрэг би яг өөртөө сэтгэл зүйн үед бэлэг бэлдэ. За маргааш тэгээ гоё хоёр подкастныхаа юу бичингүүтэй тэгээ гоё жоохон амрах юм чинь одоо жоохон гисчих гээд бид энэ аргыг хэрэгэлдэг. Тэгээ тийм болохоор зэрэг нөгөө яг тэр хичээлж байх үедээ одоо бухимд очимоо ямар нэг юм жоохон юм ятарсан мэдрэмж юм тэр гаргадгүй яа тэгэхээр зэрэг би маргааш тийм гоё цаг байгаагаа бодцсон байдаг. Тэгээд энэ ном дээр бас тэр талаар бичиж байгаа байхгүй. Энэ жижиг жижиг одоо өөрийгөө урамшуулж байгаа зүйл чинь те өдөр тутмын зүйл чинь ингээ аз жаргал болоод талархал болоод те ингээ бусад хүмүүст ч гэсэн яг тэгж мэдрэгддгээ. Тэгээд одоо өөрийн чинь амьдрал те өдөр болго ингээ жижиг жижиг зүйлээр өөрчлөгдөд бахаар нэг мэтгэл нэг жил өөрчлөгдөж одоо нэг жил чинь гой аз жаргалтай болоод өөрчлөгдөж жилээс жилдтэй улам одоо өөдрөг те аз жаргалтай одоо ийм бүхэл бүтэн амьдрал болж өөрчлөгддөгөө гэдэг ч юм. Тийм болохоор зэрэг бид нар жижиг жижиг зүйлээр өөрийгөө ингээ урамшуулад те яг ингээ нэг төрөний сэтгэлийн сөрөг мэдрэмж ороод ирэнгүүт дуртай зүйлээрээ те ингээ өөрийгөө өөртөө одоо бэлэг
одоо өгчтэй ингээд урамшуулад тэгээ өдрөөс өдөрт амьдралаа гоё өдрөг юм аз жаргалтай болгох техникийг зааж өгч байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол энэ номон дээр номны нүүрний зураг нь болохоор зэрэг хавгууд гээд хавар дурдаг юугаар бол сакура штэ тий. Тэгээ энэ яагаад би одоо энэ зургаар юу яасан юм бэ? Энэ номоо хацсан юм бэ? Тэгээ дотроо бас юм байна. Тэгээ би бас энэ сакура хартаа дуртай хүн бол ер нь дуртай байдаг тий. Тэгэд ер нь энэ цэцгийн хэл гэж одоо тайлбарласан байгаа байхгүй юу? Арам дав нь явхуун гэдэг тэгэхээр зэрэг үзгсэлнтэй сүнс гэдэг юм үгээр ер нь энэ сакура цэцгийг бол ийм цэцгийн хэлээр бол ингэж нэрлсэн юм аа. Арам дав нь явхуун буюу үзгсэлнтэй одоо сүнс гэж энэ нь бол сайхан сэтгэл сайхан сүнсийг гэлж байгаа маа. Хүн болгон бол үг нь ингэж бүтээгдсэн. Гэхдээ амьдралын одоо те ингээд хүнд хэцүү зүйл тэ бэрхшээл харилцааны хүндрэлээс болоод хүмүүс бидний одоо ингээд сүнс сэтгэл ядрахаараа ядраад одоо ингээд гутардаг тэ бие биендээ ингээд шарах өгдөг ийм болцсон юм аа. Тэгэхээр тийм биш тэ үнэхээр тэр арам даван янхуун энэ сакура цэцэг шиг байгаасай сэтгэл санаа гэсэн үгнээс би энэ номоо ингэж одоо гоё энэ сакура цэцгээр чиглэсэн юм аа гэд зохиолч маань яг энэ хэсгээр ярьдаг. За тэгээд бидний тарих бол хизээд ингээд өөрчлөгдөж бэлэн байдаг гэдэг бол биднэрт маш гоё мэдээ юм аа. Яагаад гэхээр өөдрөг байж өөдрөгөр бодоход тарих бол байнга бэлэн байдгаа. Тийм болохоор зэрэг тэр бэлэн байгаа тариханд бид нар одоо эерэг зүйлтэй эерэг бодол эерэг дурсамжийг байнга одоо хадгалуулах нь бол биднэрийн бодс хийх ёстой зүйл юм аа. Тийм болохоор бид нар одоо дасгал хийгээд байгаа тий түрүүнд дасгал хийсэн. Тэгэхээр бид нар энэ одоо хүн болгонд орж ирдэг сөрөг бодлоо зуршил болвол ер нь баг балчир наснаас эхлээд бидний одоо далд ухамсарт үлдсэн байдгаа. Тийм учраас одоо биднийг зовоож байгаа хамгийн зүйл байдаг юм хамгийн эцүү зүйл байдаг дотроос хүн ер нь энэ бодол мэдрэмжтэй бол хамгийн их зовж яадаг юм аа. Тэгэхээр энийг бид нар өнөөдрөөс эхлээд ингээд өөрчилж чаднаа. Тэгэхээр энэ сөрөг сэтгэл хөдлөлүүд бол байсхийгээд л бид нар руу одоо ингээд дайрч одоо насан туршдаа л дайрч зовоон. Гэхдээ айхрагвэ. Бид хурдхан тэр сэтгэлийн хөдөлгөөн энэ сөрөг одоо сэтгэлийн хөдөлгөөн бодлосоо зохтолдог байхад л болно гэж байгаа байхгүй юу. Тэгээ тэр аргыг одоо энэ номон дээр зааж өгж байгааг би монгол хэлээр орчуулснаа та бүхэнтэйгээ хуваалцаж байгаа тийм ээ. За The Glory гэдэг киног үзсэн үү гэж байгаа. Энэ кинон дээр болохоор зэрэг Сүн Сүг гэж жүжигчин бас байрны эзэн ингээ гардаг. Тэд нар болохоор яхаар усанд живхээр болоод ингээ усанд живцэн гэтэл тэр сүн шүүг жүжигчин болохоор зэрэг бас ингээд усанд живмэр болоод тэгээ үсрэх гээд байж байдаг гэдэг. За тэгээд тэгсэн чинь тэр нөгөө байрны эзэн эмээ бас усанд үсрэх гээд байж исэн юм байна. Би энэ киног олж үзнэ гэж бодцол байгаа. За тэгээд яасан бэ гэхээр зэрэг нөгөө сүн сүүг жүжигчин өөрөө ингээд үсрэх гэж байгаа хэрнээ нөгөө эмээг аврах гээд тэгээд тэр эмээг аврахын тулд маш их зүтгэжээж арай гэж уснаас гаравсан. Тэгэд хоёулаа тэмэрч уйлаа. Тэгээ нөө усанд үсэрч өөх гэжсэн эмээ огны тэмрээ тэгдэг гинэ. Одоо хүйтэн байна. Хаврын дулан орохоор хамтдаа хүйя гэж хэлсэн гинэ. За энэ сэтгэл бол хүмүүсийг те одоо амьд үлдээдэг. Хүмүүс биднийг амьд үлдээдэг. Амьдрал бол байнгал хэцүү зүйл байдаг те байнгал гутрамаар сэтгэл унмаа сэтгэл санаагаар унмаар зүйл бол байн гарч идэг байа тий. Тэгэхээр одоо босч чадахгүй тий бүр өндийч чадахгүй ийм зүйлүүд бол байн гарч идэг аа. Тэгэхээр миний амьдрал яагаад ийм болчихоо хоошид ч одоо ингээд ийм хэцүү байх юм шиг байна. Ерөөсөө одоо амьд явхад бол айгүй хэцүү байна. Хэвээ ингэж амьд явснаас гэл ингээд бодлууд орж ирдэг. Тэгэхээр зүгээрээ бид нар хамтдаа тэ бидээ амьдрал хэцүү байгаа нь бол үнэн. Гэхдээ одоо үхгүй хамт хүчээ
нэгтгээд хавар дулаан орхоор үхээ хамт үхээ гэж хэлсэн энэ эмээ шиг те би биэндээ ямар ч байсан үхүүлэхгүй яаж гад 50 60 70 жилийн дараа хамт үхээ гэдгсэн. Тэгээд яг энэ одоо хавар бол те сакура цэцгэлдэг ийм үе шүү дээ. Тийм болохоор зэрэг бид нар амьдралын те сакура шиг тэр гой зүйлсүүдийг хараад хамтдаа үхгүйгээр те 60 70 80 жилийн дараа хамт үхье гэд хойшлуулад ингээд урам өгч явах тэр л амьдралаа бүгд амьдарцгаая гэж хэлсэн байгаа. За энэ зохиолч маань оюутан тэр далайн эрэг дээр өссөн юм билэ. Тэгээд оюутан болчоод Сөүлд орж ирээд нэг жижигхэн умгор өрөөнд тэгээд одоо тогныхоо мөнгөийг ч өгч чадахгүй, бүр хоол ундч байхгүй, маш хэцүү байсан бэ гэж аа. Тэгээд тэрийг аюур нь подкастуудаар аягүй их ярьдаг. Аа тэгээд би бүр үнэхээр одоо тэ хүмээр байна гэсэн үе бол маш олон байсан. Тийм болохоор одоо би энэ номнуудаараа дамжуулаад, одоо энэ подкастнуудаараа дамжуулаад амьдралын хэцүүд байгаа тэр хүмүүст одоо энэ эмээ шиг те 50 60 70 жилийн дараа хамтдаа үхье. Тэр болтол хэдүүлээ хамт бие бинийгээ ямар ч байсан дулаацуулаад байжаая гэж хэлхийг хүсдгээ гэж бичсэн байгаа. Энэ бол надад маш гой байдаг. Тэг би одоо ч гэсэн бас би зөвхөн одоо өөрөө уншаад өөртөө одоо эргэцүүлээд байж ахгүйгээр та бүхэнтэй ч гэсэн бас энэ эмээ шиг те хэдүүлээ амьдралын одоо хэцүү зүйл байсан ч гэсэн хамтдаа даваад гарья гэж хэлэхээр энэ цагийг бас та бүхэн зориулж байгаа маа. Тэгээд сакура цэцгийн дэлбээ шиг те энэ үнэхээр гахалтай бүр ингээв цав цагаан тэгэд олон төрөл байдаг. Тэгээд ягаа одоо гой гой өнгөөр ингээл гэрэлтэл ингээл гинтхэн гараад ирдэг энэ сакура цэцгийг хахтаа хүн болгон баярлаад энэ жил болохоор би нөгөө санаанд нөгөө хан голын эрэг дээр нэг яах гэж үлээ явсаж бүрстэй сакурагийн тэр нөгөө гудамжаар хөл бараг тавих цайг байгаа байхгүй юу. Тэгээ би тэрхэд бас лайв хийжсэн бүр миний сэтгэл хөдлөлд тэрэн шиг те бид нар ингээм амьдралын тэр гайхалтай мөчүүдийг хамтдаа харж би биэндээ гой урам мөгж байжаая те гэж хэлж байгаа байхгүй юм зохиолч маань. Тэгээ энэ сэтгэл зүйн боловсрал боловсралтай байна гэдэг бол маш чухал юм аа те. Тэгэд өөрөө өөрийнхөө сэтгэл санааг, тэг өөрийнхөө эргэн тойронд байгаа хүмүүсийг гэж дандаа гоё дэмждэг хүн байгаарэ гэсэн. Тэг одоо та маань бас та нар маань энэ подкастыг манаас сонсож байхдаа надад урам өгөөд бас бусад одоо хэрэгтэй хүмүүст түгээж бас subscribe болон like дарж өгөөрэй. Тэгээд таны бас энэ гоё урам өгж байгаа зүйл бусад хүмүүст бас надад маш их хүч болдог шүү. А ер нь бол нийгэм дээр те ингээд эрүүл өөдр амар тайван байхад бол дандаа нэг нэг хүнээс хамаарч байгаа. Тийм болохоор би байж байж та байж байж те бидний одоо нэг нэг жижиг жижиг тэр зүйлүүд энэ нийгмийг бүрдүүлж байгаа юм аа. Тэгэхээр буцаад номроогоо оръё тийм ээ. Хин нэгэн ингээд өхмөр байна аа. Би зөв өхмөр байна гэдэг юм бол би амьдрал байна гэсэн үг гинэ. Одоо орчуулж ойлгох юм бол хин нэгэн хүн танд ирээд би гутраад байна гэдэг юм бол намайг жоохон тэврээч ээ тий надад урам өгөөч ээ гэсэн үг гинэ. За би ёстой арчаагүй юм аа, би ёстой яахаар юм бэ тий би сулдараа юм аа гэх юм бол тэр хүн нь намайг ойлгож өгөөч ээ гэж ингэж орчуулж сонсож байгаарэ. Зарим хүмүүс би айгаад байна над гээд хэцүү байна гэсэн үед бол надтай хамт байгаа ч миний хажууд байгаа ч гэсэн үг юм аа. Бид нар бусдынхаа тэ үгийг анхааралтай сонсоод ойлгох гэж хичээх юм бол бид нар тусалж чаднаа гэж. Амьдрал хэцүү байна, зүдэрч ганцаардаж хүчгүй болчихлоо гэж хэлмээр тэ дотроос ч тэгж одоо магадгүй ярьж байх юм бол зүгээрээ санаа зовтолгүй тэр үгсээ гадагш гаргаарай. Тэгж байд сэтгэл санааны энэ байдлаас гарна шүү гэж нөгөө өөрөө өөртөө
ярих ёстой гэнэ. Одоо дотроосоо ингээд ёо ямар хэцүү юм бэ гэхдээ л тэ одоо гэлтгэж ш тэгвэл зүгээрээ зүгээр аа би чамайг ойлгож байна. Энэ үгээ ингээд дахиад аа тэ хэлсэн ч гэсэн би ойлгоно ойлгосон ингээд өөрөө өөртөө ингээд яриараа гэдэг ч байгаа байхгүй юу. За тэгэхээр бид нар бол аа тэ одоо нэг өдөрт тэ нэг зүйлээ ч гэсэн өөрчилж нэг үгээ ч гэсэн гоё өөртөө бас бусдад ийм маягаар гоё хэлэхэд амьдрал бол алхам алхмаар улам гэрэлтэй болж тэ бидний одоо энэ орж ирж байгаа сөрөг бодол сөрөг одоо мэдрэмжүүд бол алга болох нэ. За өөдрөг байх нь бол давтлаг дасгалжуулт хэрэгтэй гэдэг төрөнд гарсан байгаа тэ. За биднэрийн одоо сэтгэл санааг тавгүй болгодог таагүй мэдрэмж бодлууд бол байн гарч ирнэ тий. Төвний хэлсэнчлэн тэр ганцаарцсан мэдрэмж орж ирэхэд бид нар яасан бэ гэхээр зэрэг тий аа ганцаарцсан мэдрэмж ирсэн байгаа юм байна тий. Би ганцаардж байгаа юм байна. Гэхдээ би одоо ойлголоо тий. Мэдрэмж ганцаардл би чамайг ойлголоо. Гэхдээ би одоо чамтай удаан хамт байхгүй ээ тий. Одоо би гэрээсээ гарлаа гэд пүүзэн өмсөд гараараа гэд хэлсэн штэ тий. За дараагийн нэг дасгалжуулт болохоор зэрэг өглөөнөөс хойш сэтгэл санаа тавгүй байсан гэд нэг хүн энэ Паксами доктороос зөвлөгөө авахгүй бичсэн байна. За энэ дээр болохоор өчигдөр манай ажлын дарга намайг шүүмжилсэн. Тэгэл одоо тэр зүйлээс болоод миний сэтгэл тавгүй байсан ч өглөө босоод ингээд толгоо өвдөд одоо ч гэсэн би тавгүй байна. Яг үнэндээ бол надаас шалтгааллахгүйгээр тий ажлын одоо нэг зүйл болохгүй байснаас болоод цагтаа ингээд дуусаагүй маа ажил маань тэгсэн чинь тэр дарга маань надаас болсон мэт болсон. Тэгээ би ингээд бухимдаад байна. Би одоо энэ байдлаасаа ингээд яаж гарах вэ гэд зөвлөгчөөс зөвлөгөө авах гээд ирсэн юм байл та тийм захаа. За энэ дээр болохоор юу гэж байгаа гэхээр та мэдрэмжтэйгээ яраарэ. За эндээс яах вэ гэхээр би бухимдаж байгаа юм байна гэсэн тэр мэдрэмж бол танд ирнэ. Тэ тэгэхээр аа бухимдал гэдэг ингээд цаасан дээр бичээд тэр бухимдалтай ярих юм байна. Аа чи над руу ингээд ирсэн байгаа юм байна те. Чи н ойрд ингээд баан дээрээ дэ шүү бухимдлаа. Би ингээд юм л бол бухимдчихад байна. Гэхдээ би үргэлж бухимддаг юм шээ. Энэ мэдрэмж алга болох болно. Бухимдал чи хурдхан миний амьдралаас холдорой. Ажлын асуудал яг баг багаар шийдэгдчих нэ. Энэ бол төр харин бухимдал те чи ч гэсэн ингээд намайг зоож байгаа ч гэсэн би чамаас баг багаар холдоно. Чи намайг хурдхан шиг бушуухан ингээд орхио яваа гэд тэр бухимдлаа бичингүүтээ яриад тэгээд одоо баг багаар энэ сөрөг сэтгэлийн хөдөлгөөнөөс одоо гарахад бол энэ арга бол маш чухал аа. Ер нь бол хүмүүс өө энэ юу сонин одоо гэд ингэ ер нь хүм болгон тэгдэг гинэ яа тэгэл бичээл тэгэл галзуу юм шиг тэрнтэйг яарч маарал гэл тэгдэг гинэ. Гэхдээ энэ бол маш чухал шүү. Энэ одоо үр дүнгөө мэт анх сонсоход бол хүмүүс сонс тэгээ сонсогдтук. Гэхдээ энэ бол маш чухал шүү гэж ингэж бичсэн байгаа. За, ер нь тийм ээ ямар ч хүн өвдөхд бол эмчилгээ хэрэгтэй байдагтай адилхан энэ сөрөг сэтгэлийн хөдөлгөөнүүд дээр ч гэсэн яг хөрүүлээ бодох юм бол эмчилгээ хэрэгтэй шиг одоо тийм анхны тэр нөгөө нэг тусламжийг бол маш хурдан өгөөд хурдхан шиг ингээд зайлж гарах ёстой. Энэ бол анхны тусламж юм аа. Тэгээд бас мис заслын арга гэж бодоход тийм ингээд харьцуулаа бодох юм бол тийм бас арга байгаа. Энэ нь болохоор зэрэг яг тийм эгцэгтэй чухал үед нь тийм анхны тусламжаа үзүүлчихэд тэгээд тэр мис заслын мис засл хүрх хүртэл одоо ингээд нөгөө хөндрүүлэхгүй байх нь чухал. Хэрвээ хөндрүүлчих юм бол энэ бол ганхрах өвчин болчтгоо. Одоо баян ингээд сэтгэл санааны сэтгэлээр унаал, тэ гутраал, өөрийнөө орт одоо ингээд орж ирсэн мэдрэмжүүд дундаасаа, тэр бодлоо дундаасаа гарч чадахгүй байх юм бол ганхрах өвчин хүртэл тусдаг. Тэгээ энэ бол тэ
одоо мэс заслын арга руу ороо явчнаа. Гэхдээ энэ бол ямар нэгэн арга байхгүй, эмчилгээ байхгүй гэсэн үг биш. Гэхдээ одоо энэ тэр мэдрэмжүүдэд ирж байгаа сөрөг мэдрэмжүүдэд те өгч байгаа хариу үйлдэлээ болохоор системтэйгээр ингээд ойр ойрхон үзүүлээд яваадах юм бол илүү хөнгөн ингээд аз жаргалтай амьдрах боломжтой юм аа гэдэг жаа. Тэгээ өнөөдөр бол бид нар хоёр дасгал хийлээ тийм ээ. Таагүй сэтгэл хөдлөлт ойр ойрхон орж байгаа үед яах вэ гэд. Тэгээ энэ бол бид нар яг тэр сэтгэл хөдлөлтөйгөө яриад мэдрэмжээ мэдрээд бичээд тэгээд яриад одоо тэр мэдрэмжтэйгээ ярих гэсэн шүү дээ. Тэрнийхээ дараа өөрийнхөө дуртай зүйлээ хийж хөдөлгөө хийх хэрэгтэй гэсэн. За тэгэхээр ер нь бол одоо энэ сэтгэлийн хөдөлгөө, энэ сөрөг бодлууд хурдан орж ирж байгаагийн хэмжээгээр бид нар ч гэсэн одоо хурдхан шиг энэ байдлаас гардаг тийм одоо дадалтай борчих юм бол энэ дадал зуршил бол таны амьдралыг улам одоо өдөр өдрөөс өдөрт аз жаргалтай болгох ийм эерэг дадал зүйл байгаамаа. Тэгээд та бүхэнтэй энэ номоо хуваалцах цагаа хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаар хүртэл баяртай. Амжилт төсөө.